Гоё. Хөөе. Энэ залилаж авсан ажилтан гэж чи юу? Наа чи би штэ. Уншсан уу? Үгүй, юу гардیں۔ Наадахын чи их олон гоё юм гарнаа. Нэг инээлгээд, нэг догдлуулаад ер нь миний хэсэг аягүй гоё заяа. За, гэхдээ би яг юу болсон талаар нь яриад үгүй. Гэхдээ би баскагч харин чи би болчих за. За. За, мэд өнөөдөр хэдэн яриа болгов? Хоёр яриа болгосон. Та энэ кимбамнаас идэж. Өө, за тэгэл та. Эгч нь баларсан. Эгч нь харин яриа авсан хүнийхээ яриаг нь тэр чинь устгачих файлаа сэргийлж чаддаггүй. За, тэр явах чи. Чи өстө хөөрхөн хөөрхөн юм яриад байсан тийм ээ. Тийм шүү, дөнгөж суруулаад өгсөн гэсэн үү? Тийм. Ямар гоё кимбап бэ. Шинэ эний чинь ч гэсэн бас идчихүүл яа тийм. Тийм. За. Эгч нь юу яасан? Эгч нь хүмзийгээд сайт нээсэн байхгүй юу? Аа. Чи одоо ер нь энэ ажлыг дуусгахад яг үл хөдөө явна гэлүү? Тийм. Аа, чи тэгээд хөдөө явчих, хүрээд ир заяа. Завхан явна гэлүү? Хүрээд ир. Эгч чинь чамайг ажилд авна за. Тэгэл та. Нэг уух юм авсан уу? Одоо тэндээс аваад ирэх үү? Тэгчээч. Хоош сайхан хөд юм уу да. Ажилд авна за эгч чинь. Хүмүүнзийгээд чи одоо орж харах уу? Би чамайг харуул. Гэс ундаанд явчих тэр. Би гаргаа байж. За. Ерөөс ингэсэн байхгүй. Ийм л хөгжилтэй хүн шүү. Алд юм бэ нүү. Тийм. Өөрөө бүр өдрийн хоол авах мөнгөгүй ээж ш намайг ажилд аваа залтай ажиллуулна гэдэг байгаа шүү дээ. Наа чин бүр юу ч гэж чи намайг яасан гэж бодож чинь. Яасан. Байна уу? Соко хөрөнгө оруулалтаа ирж аав гинэ бүтэцсэн. Харин тийм ээ. Чи окороо залхал. За, би хэлчихье, би хэлчихье. Байна уу? Аа, око хөрөнгө оруулалтаа одоо ирж аав гинэ. Харин тийм ээ. Гэхдээ юу найз нь очиж авах гэсэн чи харин таксины мөнгө гэдэггүй, чи сүүлчийн удаа 5000 руу зээлчээж тэх үү? Тэгээ найз нь мөнгө авчиад гоё шүл авч өгье. Гурвуулаа гоё момади. За, дансаа мессежээр болжээ. Бүр алах юм а бас гэж. Санаа жорохгүй минь хөөе. Сого тэр ерөөсөө ажилгүй байхдаа ёо наа нэг хэсэг холхсон ш. 5 10 20 гэлээ холгож өгдөөсөн ш. Гэхдээ тэгээд тухайн үед бол би уул нь бүтэн цагийн ажилд орно гээгүй байхгүй юу? Тэгсэн чинь одоо ингэ бодоод тахад Баска аймар холуур чулуу шидсэн байгаа байхгүй юу? Сокоор дамжуулаад намайг ажилд авсан байгаа байхгүй юу? Соко эхэндээ ингээл хэлдэг нааг надаа ингээл туслаад өгч хоёлоо л ихрээрээ надаа жоохон туслаад өгч гэж сүүлдээ одоо ингээд байж. Одоо бүр яг энд ажиллаад. Тийм. Одоо ингээ хэдэн жил болчихов. Чинийх яасан? Минийх үү? Би одоо ярьж өгөхгүй. Би дараагийн бичлэг дээр ярьж өгнө.